Шинэ 7 өдрийн мэндэрэг үзэгчтэй Монголын мэдээ дэлгэц цагийн мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаараа эхэлж байна. Эхлээд та бүхэн өнөөдөр үзүүлэх зарим мэдээний товчтой танилцсан уу? Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн үндэсний аюулгүй байдлын зөвлөх Джон Болтон Монгол улсад айлчлаа. Нийслэлийн авто замын 80 гаруй хувьд нь ус зайлуулах шугам хоолой байхгүй байна. Төв зөнгөлд хүрээлэн дэх бие засах газрын хүрэлцээг энэ жил нэмэгдүүлэх үү? Онгорсноос хойш хууль бус мод бэлтгэлтэй холбоотой 288 зөрчил гарсан нь өмнөх оноос өссөн үзүүлэлт болж байна. Монгол улсын нийт иргэдийн 98% нь Д аминдемийн дутагдaltaй байна. Эдгээр болон бусад мэдээний дэлгэрэнгүй та бүхэн өнөөдөр цагийн хүрдээс хүлээн авч үзээрэй. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн үндэсний аюулгүй байдлын зөвлөх элчин сайд Джон Болтон Монгол улсад ажлын айлчил хийлээ. Ажил ихэнтрээр Монгол улсын ерөнхийлөгч Батулгад бaraалхаж, хоёр орны харилцаа хамтын ажиллагаа болон бүс нутгийн асуудлаар санал солилцсон. Айлчлалын гол зорилго нь хоёр орны эдийн засаг, цэрэг, батлан хамгаалахын хамтын ажиллагааг гүнзгийрүүлэхийн зэрэгцээ бусад салбарын хамтын ажиллагааг өргөжүүлэхэд чиглэсэн байна. Уулзалтын эхэнд Монгол улсын ерөнхийлөгч Батулга зөвлөх Джон Болтны айлчлал хоёр орны харилцаа хамтын ажиллагаанд Америкийн тал ач холбогдол өгч байгаагийн илрэл гэдгийг онцлон тэмдэглэлээ. Мөн Америк нэгдсэн улсын Конгресс дүргэн барьсан 3 дахь хөршийн худалдааг дэмжих тухай хууль, оюмл сүлжмэл бүтээгдэхүүний салбарт ажлын байрыг олноор нэмэгдүүлэхийн зэрэгцээгээр Монгол улсын эдийн засгийн аюулгүй байдлыг хангахад ач холбогдолтойг онцлоод завг хуулийн төсөлд анхаарал хандуулж ажиллахыг Джон Болтон зөвлөхөөс хүссэн байна. Монгол улс болон Америк нэгдсэн улс нь өргөтгсөн иж бүрэн түвшилийн харилцааг хөгжүүлж байгаагийн хуваар эдийн засаг, худалдаа, хөрөнгө оруулалтын харилцаагаа үргэлжлүүлэх сонирхолтой байгаа юм а. Бид эдийн засгийн хамтын ажиллагааг ахиулах олон боломжуудыг хэлэлцлээ. Хамтын ажиллагааг илүү ахиулахад Монгол улсын бизнесийн орчин, ил тод байдлыг хадгалах зэрэг олон зүйл хамааралтай. Мөн олон улсын валютын сангийн зүгээс тавьж байгаа шаардлагууд ялангуяа санхүүгийн орчны ил тод байдлыг хэрхэн хангаж байна вэ гэдэг чухал нөлөөтэй. Мөн олон улсын валютын сангийн зүгээс тавьж байгаа шаардлагууд ялангуяа санхүүгийн орчны ил тод байдлыг хэрхэн хангаж байна гэдэг чухал нөлөөтэй. Мөн цагаан ордон худалдааны том түншүүдтэйгээ эдийн засгийн яриа хэлэлцээ хийж байна. Цаашид Монгол улстай ч яриа хэлэлцээг үргэлжлүүлнэ. Энэ хууль батлагдвал хоёр орны харилцааг нэмэгдүүлэх ач холбогдолтой юм. Энэхүү айлчлал нь Америкийн үндэсний аюулгүй байдлын зөвлөхийн Монгол улсад хийсэн анхны айлчлал гэдэг утгаараа онцлог айлчлал боллоо. Америк нэгдсэн улс нь Монгол улсын 3 дахь хөрш орнуудын нэг, харин Америк нэгдсэн улс Монгол улсыг энэтхэг номхон далайн бүс нутагдах чухал түншээ гэж үздэг юм а. Мөн зөвлөх Джон Болтон Монгол улсын ерөнхий сайд улсын хурлын дарга нарт бaraалхаж, гадаад харилцааны сайтай аль биесний хэлэлцээ хийсний зэрэгцээ батлан хамгаалахын сайдтай уулзалт хийлээ. Монгол улсын засгийн газар Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч болон дэд ерөнхийлөгч нар Монгол улсад ажиллах урилгатайг нотолсон байна. Мөн Болтон зөвлөх Америк нэгдсэн улсын дэд ерөнхийлөгчийн мэндчилгээг Монгол улсын ерөнхий сайдад уламжиллаа. Монгол улсын ерөнхий сайд хүрэлцэх хоёр орны харилцаа шин шатанд өргөжин хөгжиж байгааг онцлсны зэрэгцээгээр харилцан итгэлцлийг бэхжүүлэх чухлыг тэмдэглэсэн юм а. Мөн Монгол улсын гадаад харилцааны сайд цогтбаатар ням гарагт болсон Америк болон Умар Солонгосын эрх баригчдын цэрэггүй бүсэд хийсэн уулзалтыг сайшааж Солонгосын хойгийн их тайван аюулгүй байдлыг бэхжүүлэх яриа хэлэлцээг шат ахиулахад түлхэц өгч байгааг тэмдэглэсний зэрэгцээ Монгол улс энэ санаачлагыг тууштай дэмжиж ирснийг онцоллоо. Америкийн гадаад болон аюулгүй байдлын бодлогыг хэрэгжүүлэх гол албан тушаалтны хуваар Джон Болтон бүс нутгийн асуудлууд ялангуяа Солонгосын хойгийг цөмийн зэвсэггүй болгох энэтхэг номхон далайн стратегийг урагшлуулахад Монгол улсын үүрэг оролцоо чухлыг онцоллоо. Энэтхэг номхон далайн стратеги бол бүс нутагт хинч давмгайлахгүй бүгд тэгш хэрэгтэй байх. Энэ бүс нутгийг нээлттэй чөлөөтэй байлгахад чиглэсэн бодлого. Энэ бодлогын хүрээнд Монгол улсын бүс нутгийн орнуудтай харилцах харилцаа өргөжин тэлэх боломжтой. Түүнчлэн Солонгосын хойгт инх тайван байдал тогтооход ч чухал түлхэц болох юм. Монгол улсын батлан хамгаалахын сайттай хийсэн уулзалтын үеэр талууд хоёр орны батлан хамгаалах салбарын хамтын ажиллагааг одоогийнхоос илүү үргэлжлүүлэхийн зэрэгцээгээр Монгол улсын аюулгүй байдлын салбарын оюутнуудыг Америк нэгдсэн улсад сургах тухай асуудлыг хөндсөн байна. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд иргэдийн саналаас тусахад анхаарч байгааг улсын хурал дахь Монгол Ардын намын бүлгийн удирдлага тайлбарлаж байна. Харин төслийг холбогдох байнгын хорооны маргаашийн хуралдаанаар хэлэлцэх чиглэлтэй байгаа юм. Улсын хурал дахь Монгол Ардын намын бүлгийн гишүүдийн хувьд иргэдийн гаргасан саналыг харгалзаж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд зарим заалтыг хасах, зас сайжруулахад анхаарч байна гэдгийг бүлгийн удирдлага нь тайлбарлаж байна. Сая бол нөгөө сонгуулийн тогтолцоо гэдэг үгийг ямар ч байсан гишүүд ер нь олонхоор хасъя гэж байна. Тогтолцоо гэдэг үгийг хасъя. Ер нь одоо мажоритар систем ер нь явах ёстой юм аа гэдэг ийм хэлбэрээр лавл асуудалд хандлаа. Гишүүдийг эргүүл нутагтай холбоотой асуудлыг сая нөгөө ард иргэдээр явсан чинь бүгд ярьсан.
Сая бид яриа шийдлээ. Улсын хурлын гишүүдийг үндсэн үйлдвэртсэн болон эргүүлэн татах үндсэлтийг гэж үндсэн хуулийн цэц шийдвэл их хурл эргүүлэн татна гэж оруулж байгаа. За улсын хурлд Монголын намын бүлгийн дарга тогтох сүрэнгийн тайлбараас үзвэл үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд заалтуудын хүрээнд хилцүүлгийг үргэлжлүүлэхээс биш зарчмын өөр заалтуудыг төсөлд нэмт тусах боломж дэгийн хувьд хязгаарлагдмал байна. Харин ард нийтийн санал асуулга явуулах хэсэг талаар Монгол Ардын намын бүлгийн дарга тайлбар өглөө. Бидний төлөвлөж байгаагаар 7 сарын 5-ны дотор багтааж одоо 2 дугаар хэвлэлд дуусгах бодолтой байна. Хэрв 7 дугаар сарын 5-ны дотор дуусгачвал 8-9-ний үед их хурлын чуулган хуралданд тэр үеэрээ одоо 3 дугаар хэлцүүлгийг шилжүүлэх үү, ард түмний санал асуулгыг явуулах уу гэдгээ их хурл тогтоолоор шийднэ. Олонхоор тогтоолоор шийднэ. За хэрв үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн талаар ард нийтийн санал асуулга явуулбал 15 тэрбум орчим төгрөгийн санхүүжилт шаардлагадах урьдчилсан тооцоог хологдох байгууллагууд гаргасан байна. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн 2 дахь хэлэлцүүлэгт оролцох боломжгүй гэж Улсын хурлд харчилсан намын зөвлөл мэдэгдээд байна. Төсөл дэх зарим заалтыг эргэж харах өөрчлөх хэрэгтэй гэсэн байр сууриа зөвлөлийн гишүүд илэрхийлж байна. За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн талаар иргэдийг мэдээллээр хангах шаардлагатай. Бас ард нийтийн санал асуулгад ач холбогдол өгөх хэрэгтэй гэж Улсын хурлд харчилсан намын зөвлөл үзэж байна. Улсын хурлын ажлын хэсгийн гишүүдийн боловсруулсан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл дэх зарим заалт нь ардчлалын суурь зарчмыг эвдэг. За шударга ёсонд нийцгээргүй байгааг эргэж харах өөрчлөх хэрэгтэй гэсэн байр суурьгч харчилсан намын зөвлөлийн удирдлага болон гишүүн Баасанхүү нар илэрхийлээд байна. Өнөөдөр орж ирж байгаа үндсэн хуулийн төсөлд энэ эрх мэдлийн илүү дутуу гэхээс илүү эрх мэдлийн хоорондын зохицолт бол хяналт, хариуцлагын тогтолцоог алдагдуулсан хэд хэдэн заалтууд орж ирснийг та бүхэн хараарай. Хоёр дахь заалт. Төрийн албаны мэр зарчмыг хангах гэдэг заалт. Үүндээ бол төрийн албанд орсон, улс төржиж орсон өнөөдрийн энэ хариуцлагагүй байгаа энэ төрийн албаны энэ бүх зүйлийг гарах хаалгыг буцаж гарах хаалгыг хаасан заалтыг оруулж ирсэн. Байгалийн баялагын тэгш хуваарлалтын дээр ямар байр суурьтай байгаа гэж. Энэ дээр ерөөсөө зарчмын зүйл огт шийдэгдэг. Хоёрдугаарт нь өнөөдөр хууль шүүхийн байгууллагын алдаатай байдлыг засаасаа гэж хүссэн харамсалтай нэнийг улам бэхжүүлсэн байгаа байхгүй. Нэг хэлбэрийн талаасаа өөрчилж байгаа юм шиг. Жишээ нь 30 нас ч гэдэг юм уу, 55 нас ч гэдэг юм уу. Тэр нь ямар ч агуулгын өөрчлөлт байхгүй. За үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах нь нийгмийн зөвшөлтслийн асуудал. Энэ бол зөвхөн парламент олонх цөөнхийн асуудал биш. Нийгмийн бүх тал ойлголцож зөвшөлдсөж бүрэн мэдээлэлтэй байж шийдэх ёстой гэдгийг Улсын хурлд харчилсан намын зөвлөл мэдэгдээд байна. Зуун айлын авто замын өргөдөл шинжиллийн ажил эхэлж байна. Зам засварын ажлын хүрээнд 32-ын тойргоос зуун айлын уулзуур хүртэлх авто замыг хэсэгчлэн хааж зам барилгын ажлыг эхлүүллээ. Энэ засварын ажил 8 дугаар сарын 15-ны өдрийг хүртэл үргэлжилэх юм байна. Зам засварын ажлыг хийхдээ иргэдэд хүндрэл учруулахгүй байхаар зохицуулалт хийж 3 газраар хэсэгчлэн хаах юм байна. 32-ын тойргоос Хангаа утган хүртэлх замыг өнөөдрөөс эхлэн энэ сарын 10-ны хүртэл, Хангаа утганоос Улсын бүртгэлийн ерөнхий газар хүртэлх замыг энэ сарын 15-наас 28-ны хүртэл, Улсын бүртгэлийн ерөнхий газраас 100 айлын уулзар хүртэлх замыг энэ сарын 28-наас 8 дугаар сарын 15-ны хүртэл хаах юм байна. Бороо ус үргэлжилж орох юм бол цаашаа нэг 5 хоног, бороо ус багтаа бол наашаа нэг 5 хоногийн зайтай бол энэ ажлууд бол бүрэн хийгдээд дуснаа гэсэн ийм төлөвлөгөөтэйгээр ажиллаж байгаа. За онцлох юм бол яг инженерийн байгууламж ихтэй учраас бол төсөвдөр нэг жаахан 3.4 тэрбум төгрөгийн өртөгтэй байж байгаа. Гэсэн хэдий ч гэсэн бид бүхэн бол одоо чанар стандартыг л маш сайн анхаарч ажиллаж байгаа.
Зам засварын ажилд 12 м өргөнтэй 7 см зузаан автозам, 2 талдаа 1 м өргөнтэй ногоон байгууламж, дугуйн зам, 225 м явган хүний замыг тус стандартын дагуу хийхээр төлөвлөжээ. Түүнчлэн гэрэлтүүлэг болон шугам сүлжээг иж бүрэн шинжилэн засах юм байна. Мөн зогсоолын талбай нэмж 4 байршилд төлбөртэй үйлчлэх зогсоол ажиллуулахаар төлөвлөжээ. Улаанбаатар 10 хэр чиглэлийн автозамын хөвөө шууд үер турсаж эвдрэл үүссэн байна. Автотээврийн үндэсний төвөөс өгсөн мэдээллээр өчигдөр өдөр 16 цагийн орчимд орсон хүчтэй аадар борооны улмаас тус чиглэлийн автозамын хөвөө шууд үер турсаж эвдэрчээ. Автозамын зорчих хэсэгт их хэмжээний ус тогтсон байгаа тул оройн цагаар тус замыг сонгож хөдөлгөөнд оролцож байгаа жолооч нар анхаарал болгоомжтой зорчихыг анхааруулж байна. Дараагийн мэдээ. Нийслэлийн автозамын ердөө 20% нь борооны ус зайлуулах шугамтай. Үлдсэн 80% нь ус зайлуулах шугам хоол хийгээгүйгээс бороо ороход автозам усан давтах шалтгаан болж байна. Нийслэлийн хэмжээнд 800 гаруй километр автозам байгаагийн 180 гаруй нь ерөөсөө борооны ус зайлуулах шугам хоолойтой байна. Автозамын яг энэ борооны ус зайлуулах хоолой нийслэлийн хэмжээнд хэд байна вэ гэд тоо судалгааг нь харангууд шүүрт болон үзүүллийн ийм худаг бол 6000 гаруй байд юм байна. За тэгээд зөвхөн нэгийг цэвэрлж байгаа байдлыг үзэгч таахын харж байна. 100 гаруй ажилчид нийт ажиллаж байгаа. Өглөө 8-аас орой 8-9 хүртэл ажиллана. Хог хэвтэлтэйсэн лаг эдэр нийлэл сам уут эдэр нийлэл тэгэл гарч ирнэ. Тэгээд дээрэс нь замын ус зайлуулах шугам хоолой. Замын ус эдэр хог түүхийнхэн бас энэ чинь хогоо шүүрдэ заримдаа хийчихнэ. Бороо орсны дараа ус зайлуулах шугам хоолойгүй зарим автозам гүүрэн дагуурах автомшины зам усан давтаж геодез усны барилга байгууламжийн газрын ажилтнууд ус соруулдаг машинаар тогтсон усыг соруулахаас өөр аргагүй байдалд хүрч байна. Шинээр автозам барихтаа одоо төсөв дутлаач гэдэг юм уу тийм ээ? Одоо төсөв нь газар доорх инженерийн байгууламж үеийн ус зайлуулах шугам сүлжээ маань өртөг өндөртэй усдаг. Үүнээс болоод одоо хямд өртгөр ус зам барих гад одоо төсөв мөнгийг нь хасах, зураг төсөвд нь тусгахгүй байх. Тиймэрхүү асуудлууд гардаг. Тэгэхээр одоо шинээр барьж байгаа барилга байгууламж одоо ус зайлуулах шугам сүлжээг шийдэх замыг болоод нэн төрөнд одоо ус зайлуулах шугам сүлжээтэй болох энэ тал дээр нь анхаарч ажиллах хэрэгтэй. За тэгвэл гадны улс орнуудад автозамын бохрын ус зайлуулах шугам хоолойг хэрхэн шийдэж чадсан талаар Япон улсын жишээг одоо үзүүлье. Одоо 6-7 сард борооны улиралд өдөр болгон бороо орж байгаа боловч зам болон олон нийтийн газар ус болон шалтгаан татсан тийм зүйл ажиллагдахгүй байна. За үүний нэг шалтгаан бол стандартын дагуу одоо ус зайлуулах шугамыг барьж байгуулсантай холбоотой бөгөөд хурдны зам, хүнд даацын зам, хороол татах зам гэдэг бүгд өөр өөрийн стандартын дагуу ус зайлуулах шугамыг тавьж байгуулдаг. Манайд анхнаасаа ус зайлуулах шугамыг төлөвлөөгүй зам барьдаг асуудал өнөөдөр ийм байдалд хүрэж байна. Нэгэнт шугам хоолойг шийдээгүй барьсан замуудад ус зайлуулах шугам нэмж барих боломжгүй. Харин шинээр зам тавихдаа өмнөх алдаагаа давтахгүй байх нь чухал байна. Зам барилгатай холбоотой бид нар шинээр зам тавиад эхлэхээс нь дуустал бид нар шинээр гарын авилга гаргасан байгаа. Японы Хоккайдо хоттой бид нар хамтарч гэрээ байгуулад энэ Хоккайдо хот маань өөрөө Монголтой адилхан дөрвөн улиралтай ийм Японы хамгийн арын хэсэг байж. Хэрвээ энийг норм стандартын дагуу хийгээгүй байх юм бол улсын комисс хүлээж авахдаа тухайн замыг чанаргүй хийж үтсэн гэж үзээд энэ гарын авилгыг дагаж мөрдөгөө тохиолдолд бид нар гэрийг цуцлаад буцаж одоо автозам чанаргүй байсан бол хуулуулна. Энэтэй холбоотой одоо гарсан зардал мөнгийг бол эргээр гүйцэтгэгч компани хэмжлэхгүй гэсэн хууль зүйл залтыг бид нар гэрэн дээр тотгож өгөөд тусгаад тэгээд бид нар барилга ажлыг эхлүүлж байгаа. Замын ус зайлуулах шугам, хотгийн засвар үргэлтгэлийн ажлуудад зарцуулах төсөв хөрөнгийн асуудал өмнөх жилүүдэд маш бага байжээ. Харин энэ жилээс замын ус зайлуулах шугам, хотгийн шинжилэл, засвар үйлчилгээнд нийт 3 тэрбум төгрөг зарцуулахаар төсөөлсөн байна. Энэ жил төв цэнгэлд хүрээлэнд 16500 гаруй хүн үндэсний их баяр наадмаа үзнэ. Мөн гадаад талбайд нь үнээс 2-оос 3 дахин их хүн очдог. Төв цэнгэлтэд байрладаг төвийн шугам сүлжээнд холбогдсон бизнес газар хүрэлцээгүй улмаас иргэд дугаарлан зогсож хүлээх асуудал жилийн жилд үүсдэг. Тэгвэл энэ байдал энэ жил дахин давтагдах уу? Энэ тухай бид сурвалжлаа. Үзэгчдээ тэгэхээр төв цэнгэлдэх хүрээлэнд наадмын бэлтгэл ажил эд өрнөж байна. За бидний өнөөдөр ирэхэд бол одоо засварын ажил өрнөж байгааг та бүхэн харж байна. За иргэдийн хувьд бол одоо нойлын ариун цэврийн байгууламжийн асуудал хүндрэлтэй байдаг гэдгийг бол шүүмжилж хэлгээ. Тэгвэл энэ жилийн хувьд одоо энэ зөөврийн нойлын тоог нэмэгдүүлж одоо 20 зөөврийн нойл бол ажиллуулахаар төлөвлөж байгаа гэдгийг нийслэлээс мэдээлж байна.
Өнгөрсөн жилийн үндэсний баяр наадмаар төв цэнгэлдэхэд бие засах төр байгууламж 10 ширхгийг суйрлуулж байсан. Харин энэ жил тоог нь дахиад 10-аар нэмэгдүүлэх юм байна. Давтамжийн хугацаа нь одоо багасэр те энэ дээр ямар нэгэн байдлаар хөндлөл гарах байхаа гэж бодож. Нийслэлийн одоо төсвөөс энэ жил нэмж 40 одоо зөөрийн жорлонг 100 гаруй сая төгрөгөөр одоо төлөвлөөд нэг маргаашгүй ингээд хэд гайлаа орж ирнэ. Ингэснээрээ бидний төв цэнгэлд хүрээлэн болон Монгол наадам цогцлбор дээр нийтдээ 65 0 зөөрийн 0 ажиллана. Төв цэнгэлдэх хүрээлэн 12500 хүний суудалтай. Үүн дээр нэмээд энэ жил 4000 санал суйрлуулна. Өөрөөр хэлбэл дотор хэсэгт нь 16500 хүн орно. Ингэж саналынхаа тоог нэмж байгаач бие засах газрынхаа тоог 10-аар нэмэх нь хангалтгүй гэдгийг эргээд хэлж байна. Баяр уулзам чинь хуушурч юм унтаа хэрэглэмээр байдаг. Хэрв тэрийг хэрэглүүл 0-ийн асуудал тэгээд ойлгомжтой байдаг. Айгуу хэцүү. Өнгөрсөн жилийн наадмаар очих чинь зүгээр л 0 дээр нь битүү очирлсан шүү дээ. Очих уу? Энэ жил баг очих баг. 0-ийн асуудал нөлөөлж байна. Нэгтний тоглолтын дээр ч баг нэг 20 гаруй хүн очилцсан гэсэн. Тэгээд ер нь бол одоо тэр шиг ахаа зөөрийн 0 нэг дөрөв талд нь ахаа 5 гэх юм уу. Гэт нэмэт тавьсан дээр хаа. Гадаад дотоодын зочид төлөөлөгчид ер нь тэр асуудлаа бол одоо арай боломжийн шийдэж байгаа байх гэж найдаж байна. Жуулчдаа очно тэгээд язал их орны нүүр царай байна да. Хүний үн бас бардам баймаар шин. Анх удаа ирж байгаа жуулчтай байгаа болохоор. Төв цэнгэлдэх хүрээлэнгийн гадаа 730 гаруй аж ахуйн нэгж хуушуур, шорлог, айраг ундаанаас эхлээд хүүхдийн тоглоом, бэлэг дурсгал зардаг. Гадны жуулчид яг л энэ үеэр Монголын уламжлалт баяр наадам, өв соёл, өнөө цагийн дүр төрхтэй нэг дор танилцсана. Жилд ганцхан наадамдаа хөдөө хот гэлтгүй хамгийн эмзэг сэдв болоод удаж байгаа бие засах газар хангалттай хүрэлцгүйс байгуулах хэрэгтэй юм а гэдгийг иргэд инхүү сануулж байлаа. Цагийн хөтөлбөр байгаль орчны булангаар үргэлжилж байна. За онгорсноос хойш хууль бус мод бэлтгэлтэй холбоотой зөрчил өмнөх оноос өссөн байна. Зөвшөөрлгүй газраас мод бэлтгэх нь байгаль орчныг доройтуулах нэг шалтгаан болж байгааг мэргэжлийнхэн сануулдаг. Энэ сэдвийг үргэлжлүүлэхээр студид сурвалжлагч анх хоёр ажиллаж байна. Тэгэхээр анх хоёр яг энэ хууль бус мод бэлтгэлтэй холбоотой энэ зөрчил өссөн шалтгааныг эхлээд юу гэж харж байна? За өссөн шалтгаан бол ер нь тухайн иргэд нөгөө яг зориултын нөгөө одоо мод бэлтгэх зөвшөөрөлтэй газраас нь бус өөр одоо газраас ингээд мод одоо бэлтгэж байгаа нь бол асуудлыг нэлээд одоо өсгөх нэг шалтгаан гэдэг. За дээрэс нь хууль өргөцсөн одоо мэдээлэлгүй улмаас одоо хууль бус мод бэлтгэж байгаа асуудал байна. Гарсуураа гэдэг мэдээлэл бол холбогдох албаны хэлж байгаа. За өргөжлүүлэн дэлгэцэн дээрээс бид зарим тоо баримтыг бас үзэгчтэй хүргэе. За 2019 он гарснаар бол нийтдээ 288 зөрчил бол гарсан байна. За Завхан аймагт хамгийн их буюу за 87 зөрчил бол бүртгэгдсэн. За нийтдээ 221.5 м куб одоо модыг бол одоо хураагдсан байна. За охирлыг 100% бол барагдуулсан. За хоёр автомашиныг бол улсын орлого болгон бол хурааж авсан гэсэн энэ мэдээллийг бол одоо холбогдох албаны хэлж байгаа. За энэ асуудал дээр мэргэжлийн ялтын ерхий газар ер нь ямар чиглэлээр хяналт тавьж ажиллаж байна. Цаашдаа бас юун дээр илүү одоо хяналтыг хэрэгжүүлэх вэ гэдэг тал дээр албаны тайлбарыг авсныг одоо ургая. Хууль ёс мод бэлтгэлийн илрүүлэлт бол харьцангуй нэмэгдсэн байна. 121.8 метр куб одоо модон материалыг ус орлого болгосон. Мод бэлтгэлийн үйл ажиллагаа дараа оны 1 сар 2 сар хүртэл 3 сар хүртэл үргэлжлээ явагддаг. Энэ хугацаанд л одоо саяны хэлсэн одоо 1600 куб метр модыг одоо бэлтгэж үйлдвэрлэлийн болон одоо ус сард ажих уу иргэн барилга байгууламжинд одоо иргэн болон иргэдийн одоо хувийн хэрэгцээнд ингэж бэлтгэж ашиглаж байна. Тэгэхээр Монгол улс бол өөрөө тодорхой хэмжээний ой нөөцтэй ийм улс. Тэгэхээр яг энэ хууль бус мод бэлтгэл энэ ой нөөцөд хэрхэн сөргөөр нөлөөлдөг юм бэ? Ямар хувь хэмжээ эзэлдэг юм бол? За яг энэ ой нөөцт бол яг энэ хууль бус мод бэлтгэлийн хувьд бол яг бүр ингээд эрсдлийн түвшинд бол нөлөөлөх хэмжээ нь бага. Эргээд нөгөө нөхөн дүүжихийн боломж байдаг учраас бол харьцангуй гайгүй гэдэг мэдээлэл гэж байна. Хамгийн гол нь яг нөгөө тусгай хамгаалалттай газар нутгийн ойн сан руу ч юм ингээд тэр хууль бус одоо мод бэлтгэл явагдах юм бол яг нөгөө тухайн газрынх нь бол дороотлол одоо илүү байдаг гэдэг зүйлийг хэлж байна. За хууль бус мод бэлтгэлийн бас зарим тоог үргэлж. За 2015-аас 2016 оны дундчтай харьцуулахад бол 11.4% бол тухайн онод бол өссөн байна. За нийт 4000 м куб мод бол хууль бусаар бол бэлтгэсэн. За харин 2017-аас 2018 оны хувьд бол
бол одоо 841.6 м3 мод бол хууль ёсоор бол бэлтгэсэн. За зөрчил бол 79.12 бол буурсан гэсэн энэ үзүүлэлтийг бол холбогдох одоо албаны хүмүүс бол тайлбарлаж хийж байгаа. За тэгвэл салбар яамнаас яг энэ чиглэл дээр ер нь бодлогын түвшинд ямар асуудал дээр анхаарал хандуулж байгааг цаашдаа энэ одоо хууль бус мод бэлтгэл дээр хууль эрх зүйн үед сайжруулах зүйл юу вэ? Анхаарал хандуулах гол асуудал юу байгааг бид тодруулсан байгаа. Бас байсаар байгаа. Энийг бол бид нар бас явах хэрэгтэй. Анхаарч харах хэрэгтэй. Гэхдээ бол үгдийн тийм массаар ингээд эмх замаараагүй байдлаар авах байдал бол хязгаарлагдж байгаа. Энэ ялангуяа ингээд намар болоод ирэхээр өвөл төхөөд ирэхээр бол энэ хууль ёс мод бэлтгэлийн ялангуяа түлээ түвшний одоо гол одоо хандж байгаа, чиглэж байгаа юм бол түлээ түвшрүүл хандж байгаа юм л да. Тийм учраас бид бас ер нь бол энэ цаана болохоор бид зөвхөн ингээд юу гэдгийг иргэдийн бас амжиргаа юу орлогын түвшин бол бага байна. Тийм учраас иргэд маань ерөөсөө үгдийн бас нэг талаас ядуурлын бас хэлбэрүүд байж байгаа учраас маш хялбараар тийм үү одоо Улаанбаатар хотын ч юм төв суурин газар ойролцоо газар руу орж одоо модыг ахтлах зөвхөн түлээ түвшний төлөө тийм үү энэ зорилгоор хэлбэрүүд байсаар байж байгаа. За дараагийн график дээр бас зарим мэдээллийг үзэгчтэй хүргэе. Тэгэхээр он ашиглалтын бас тоо баримт. Тэгэхээр 2009-с 2018 онд бол ойгоос бэлдэх модны дээд хязгаарыг бол 800-аас 1.8 сая м3 байгаар бол тогтоосон. За жил дунджаар 724.2 мянган м3 мод бол хуулийн дагуу бол бэлтгэж байгаа гэдэг энэ мэдээлэл байна. За үйлдвэрлэлийн болон одоо ахуйн зориултаар бол 22.5%, за түлшний зориултаар 75.5% бол бэлтгэж байгаа гэдэг энэ мэдээлэл байна. За харин одоо ер нь бол энэ яг энэ хууль бус мод бэлтгэлтэй холбоотой энэ асуудал дээр хууль шүүхийн байгууллага дээр ер нь ямар хэрэг зүйчил гарч ийн гэдэг дээр би тодруулга авсан. За мөрдөн байцаах алмаас энэ асуудлаар бол тодруулга авсан байгаа. Өдрийн зүгээс бол 11 гэмт хэрэг илрүүлээд за энэ дээр мөрдөн шалгах ажиллагаа явуулаад одоо шүүхийн шатанд шилжүүлчихэд байна. За хууль бусаар мод бэлтгэсэн, тээвэрлсэн, за худалдан авсан болгон дээр адил хариуцлага хүлээлгэнэ. За энэ дээр бол за иргэнийг 450 мянгаас 5 сая 400 мянгаар торгох хариуцлага хүлээнэ. За 24-ийн 6-гийн 2-т нь бол энэ гэмт хэргийг бүлэглэж за давтан үйлдэх юм бол за 1-ээс 5 жил зорчих эрхийг хязгаарлах эсвэл 1-ээс 5 жил хорих хяталтай. За энэ гэмт хэргийг хуулийн этгээд үйлдсэн тохиолдолд 20 сая төгрөгөөс 120 сая төгрөгөөр торгох ийм санкцтай. За хуулийн ялтай чангарсан зөвшөөрлөгөө одоо мод бэлтгэгчдийн арга бол улам нарийсан байгаа. Тэгэхээр зөвхөн одоо хяналтын байгууллагаас гадна за ой анги хоршооллын бүлэглэлийн одоо хамтын ажиллагаа бол хамгийн чухлаар бол яригдж байгаа. Тэгэхээр хэрвээ яг энэ хууль бус одоо мод бэлтгэл үргэлжлэлээр байх юм бол одоо байгаль орчны дороотлол ус цаашдаа илүү улам одоо нэмэгдэх эрсдэл байгаа гэдэг бас холбогдох албаны мон зарим судлаачдын зүгээс бол хэлж байгаа. Баярлалаа. Баярлалаа. Ирмэн үзэгчтэй байгаль орчны буланг анх 2 тавхан дөрвөлээ. Дараагийн мэдээ танилцуулъя. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын нутагдах авраг тосон нуур ширгэж байна. Энэ нуурын шавар, аршаан, 1000 гаруй нэр төрлийн өвчнийг эдгэх хувьдастай гэж үздэг. Харин иргэдийн буруутай үйлдэлээс болж тосон нуур ширгэх аюулдартжээ. Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын тосон нуурын шавар, аршаан, арьс харшил болон мэдрэлийн системийн өвчнүүд бөөр нуруу эмэгтэйчүүдийн зэрэг архаг үедээ орсон 13 төрлийн өвчнийг ангаахад онцгой нөлөөтэй гэж үздэг. Нуурыг түшиглэн 200 гаруй иргэн 13 аж ахуйн нэгж амралт соёлын үйл ажиллагаа явуулж байна. Энэ газруудаар жилд тогтмол 250 гаруй мянган хүн соёлуулдаг гэсэн тооцоо байна. Үүнээс болж нуур ширгэхэд хүрчээ. Байгаль орчны яамнаас томилогдсон ажлын хэсэг судалгаа хийнэ. Судалгаа 9 сарын 1-нд бол байгаль орчны яамны сайдад танилцуулах байгаа. Энэ судалгааны дүнгээр цаашдынхаа ажлыг төлөвлөнө. За ер нь бол 2-оос дээш жил газар авсан ашиглахгүйгаа иргэд аж ахуйн нэгжийг бол зогсоох шинээрч одоо дахин төлөлт хийх ийм шаардлага зүй усаар тулгарч байгаа. Аврал тосны дэмжлэгийн хэлбүүлээд хийсэн шавраа угаачдаг тий. Тэгээ тэр угаасан шавар чинь нуурын орол лаг үүсээд доор ундрахыг нь таглаж ийн гэсэн үг. Усны түвшин багасаад доороосоо нөгөө лаг шаврууд нэгсээд ингээд хоёр талаасаа ингээд нийлээд ингээд нуур ширэх процесс явсан. Нуурын шаврыг биедээ түргсэн хүн гүн бүрд нууранд орж шавраа арилгаад дараа нь тосон нууранд ордог байжээ. Харин гүн бүрд нуур малын хөлөөр бохирдсоноос болж иргэд шавраа арилгахгүйгээр тосон нууранд бие аваадаг болсон байна. Үүнээс үүдэн тосон нуур бохирдож сүүлийн 5 жилийн хугацаанд эргээсээ дотогшоо 4 м орчим татарчээ. Өмнө нь нуурын захад орсон адуу хөвдөг байсан бол одоо нуурын ус малын хөлөөр татах хүртлээр ширгэсэн байна.
5 дугаар сард энэ нуурын уснаа шинжилгээ авч үнэлгээд үнэлгэсэн байгаа. За энэ үнэлгээгээр нуур маань 5 дугаар зэргийн буюу маш их бохирдолтой ангилалд бол хамаарж байгаа. Хамгийн дээдэлтэй 2500 хүртэл хүн өдөрт ордог гэсэн юм тооцоог энэ нутгийн хүмүүс бол бидэнд хэлж байна л да. Тэгэхээр өнөөдөр энэ нуур маань өөрөө цэвэрших процессоо дийлж чадахгүйгээр энэ бохирдолд оржээ. 2000 онд ямар байсан, одоо ямар болсон байгаа юм? Дараа одоо нэг 5 жилийн дараа 10 жилийн дараа магадгүй ширхэх юм уу тийм ээ? Энэ нөхцөл байдал үүсгэж сэргийлээд тэр нөхцлүүдэд тодорхойлж өгснөхийн үндслэн дээрээс судалгааны арга хэмжээнүүдийг авах нь хамгийн чухал. Судлаачдын хийсэн дүгнэлтээр нуурын орчин нөхцөл энэ хэвээрээ байвал 5 жилийн дотор бүр мөсөн ширгэнэ. Тиймээс авраг тусан нууранд хамгаалалтын бүс тогтоох хэрэгтэй. Түүнчлэн ашиглахгүй хэдэн жил амраавал нуурыг цэвэршүүлэх боломжтой юм байна. Өмнө нь яг ийм нөхцөлд ороод байсан ганг нуурыг хамгаалсан туршлага бий. Тиймээс тосон нуурыг хамгаалах судалгааны ажлыг даруйхан эхлүүлж усны нөөцийг тогтоох шаардлагатай. Үүн шаардлагатай төсвийг баталж улмаар ундрагд нөлөөлөхгүйгээр хамгаалах ажлыг эхлүүлэх хэрэгтэй гэдгийг судалгааны багийнхан хэлж байсан юм. Халахын голын дайн чөлөөлөх дайнд эх орныхоо төлөө тулдаж ялалт байгуулж байсан Монгол улсын 45 дахь баатар Төмөр баатрын мэндэлсний 105 жилийн тохиож байна. Түүний ялалт байгуулах арга ухаан, амьдралын түүхийн тухай өгүүлсэн номын нээлт өнөөдөр боллоо. Тус номыг бүтээхэд үндэсний архивын сан хөмрөг, хөлийн цэрэг, тагнуулын архивын 200 орчим баримтыг ашигласан байна. Улсын хөлийг хамгаалж байлсан 62 удаагийн тулгаралтад нэг ч удаа ялагдаагүй Төмөр баатар даргатай эрс суулын 6 дугаар заставынхныг түүх мартаагүй. 1936 оны цагийн байдал ороо бусгаа үед Япон Манжгаа улсын цэргүүд Монгол улсын хөлийг удаа зөрчиж өдөн хатгалах хийхэд эрс суулын 6 дугаар заставынхан эх орноо хамгаалan үлдсэн нь түүхэнд бичигджээ. Залуу баатар Төмөр баатрын гавьяаг төр үнэлэн түүнийг 25 наснд нь цусан гавьяаны улаан түгий одон алтан гад содонгоор шагнаж байжээ. Хөлийн цэрэгт бол 14 баатар төрсөн байдгийг. За өнөөдөр бол одоо 9 дахь баатарын тухай ном гарч байгаа. Тэгэхээр хэчин дайшид бол энэ баатруудынхаа хэлж эх оронч үржлийг л төлөвшүүлэхэд гол зорилго нь очиж байгаа. Тэгээ энэ ном маань бүх хөлийн отоос застаудаар хүрэх бах. Тэгээ хэчин дайшид маань энэ хэчин баатрынхаа байгуулсан гавьяаг бол энэ номон дээр бол маш их дэлгэрэнгүй урдсан учраас бол энэгээр одоо зоригжиж жигүүр авч одоо албаа сайн гүйцэтгэх байхаа гэж одоо зохиогчдод найдаж байна. Маань бол одоо 1979 онд улсын баатар болсон. Энэ бол нам засаг одоо аавын маань одоо энэ сайхан гавьяаг үйлж, ийм сайхан одоо баатрын цолоор шагнагдаж байгаа. Аавын маань бүтээж хийсэн юм бол одоо барагдчихгүй. Маш их. Монгол улсын баатар Төмөр баатар 1939 оны халахын голын дайн, 1945 оны чөлөөлөх дайн, 1948 оны баруун хөлийн тулгаралтад эх орныхоо төлөө ам бие хайрлалгүй тулдаж явжээ. Дайны хүнд үед монгол хэлчид эх орныхоо төлөө хэрхэн тэмцэж удирдан манлайлж байсныг Монгол улсын баатар Төмөр баатрын амьдралын түүхийг өгүүлсэн номноос унших боломжтой юм. Хөгжлийн бэрхшээлтэй хүнийг хамт олонны дунд хөгжүүлэх орчныг бий болгох зорилгоор Аз намхан далайн бүсгийн орнууд 4 жилд нэг удаа чуулдаг уламжлалтай. Энэ удаагийн 4-р конгресс Монгол улсад болох гэж байна. Үүнийг өгтөж хамт олон түшиглэн сэргээн засах, хамруулан хөгжүүлэх хандлагын сайн жишээ олон улсын семинар боллоо. Семинарт Аз намхан далайн 43 орны 100 гаруй төлөөлөгч оролцсон. Өнөөдрийн семинараас гарсан саналыг маргааш нөгөөдөр Улаанбаатар хотод болох 4-р конгресст танилцуулах юм байна. Цагийн мэдээллийн хөтөлбөр энэ 7 хоногт Дэ амин дэмтэй холбоотой цуврал сурвалжлагыг хөрөх болно. Манай улсын нийт хүн амын 98% нь Дэ амин дэмийн дутагдaltaй гэсэн судалгаа гарсан байна. Монголчууд яагаад Дэ амин дэмийн дутагдалд ороод байгаа? Энэ амин дэм хүний биед яагаад хэрэгтэй байдгийг эмч мэрэгжилтнүүдээс тодрууллаа.
Арьс өвчин судлалын үндэсний төвд өдөрт 300-аас 400 хүн үзлэг шинжилгээнд хамрагдаж байна. Энэ төвд үзүүлж байгаа иргэдийн дийлэнх нь D-амин дутагдaltaй нь шинжилгээгээр гардаг гэж эмч мэргэжилтнүүд ярьж байсан юм. Гол шалтгаан нь манай улс сэрүүн бүс нутагт багтдаг тул иргэд нарнаас тухайн амин дэмийг хангалттай авч чаддаггүй. Мөн загас далайн бүтээгдэхүүнтэй хоол хүнс бага хэрэгэлдэгтэй ч холбоотой юм байна. Нарны гэрлийн тусгал нь арьсан дээр одоо ташуу тусдаг учраас витамин D-г авах боломжгүй байна гэж судалгаан дээр гарч ирсэн. Хэвийн хэмжээ нь 30 гэж үздэг. Гэтэл бол одоо арьсны өвчтөй хүмүүс дээр шалгахад одоо 8 байдаг ч юм уу тий. Ингээд ирэхэд багассан үзүүлэлтүүд бас харагдчихлаа. Хэрв тухайн иргэн D-амин дутагдлаа нөхөж чадахгүй бол эрүүл мэндэд сөрөг нөлөөтэй. Тухайлбал яс үе мөчний эмгэг, чихрийн шижин, зүрх судас, элэг, нойр булчирхаан эмгэг, түүнчлэн үргүйдэлд хүртэл тодорхой хэмжээгээр нөлөөлдөг байна. Хүүхдэд бол рахит буюу соёлтой гэдэг өвчин үүсдэг. Насанд хүрэстэд болохоор D-амин дутагдал. За тэрийг дагсан одоо ясны сэргижилт ч гэдэг юм уу тийм ээ. Ийм эмгэгүүд үүсдэгэ. Тэгээд ийм учраас л энэ одоо амин дэмийг нөхөх зорилгоор бид нар D-амин дэмийг одоо гаднаас хэрэгжилж явах шаардлагатай ийм улс орн болж байгаа. Манай улсын иргэдийн дийлэнх нь D-амин дутагдaltaй байгаа энэ асуудлыг шийдэхийн тулд хүүхдийг эхийн хөвлөд байхаас нь эхлээд нарийн шинжилгээгээр тогтоож иргэд эмчийн зааврын дагуу витаминжуулалтанд хамрагдах ёстой юм а. Таргуун тахлын өвчний эсрэг дархлаажуулалтын 10 хоног өнөөдрөөс эхэллээ. Энэ хүрээнд Хөдөө орон нутгийн 21 аймгийн эрүүл мэндийн газар нийслэлийн 9 дүүргийн эрүүл мэндийн төвд нийт 32,400 хүн тун вакциныг хөргүүлсэн байна. Дархлаажуулалтад заавал хамрагдах шаардлагатай иргэд Харьяа аймаг сум дүүргийнхээ эрүүл мэндийн төв болон зооны зүйн өвчин судлалын төвүүдэд хандан хамрагдах боломжтой. Дархлаажуулалтад таргуун тахлын цэвэр өсгөр, халдвартай, халдварын сэжигтэй материал болон туршилтын амьтадтай ажиллагсад таргуун тахлын голомтод нутагт геологийн хайгуул шинжилгээ, бэлчээр усжуулалт, агнан бэлтгэл эрхэлдэг иргэд таргуун тахлын голомтод нутагт оршин суугч иргэд малчид, бүх шатны эрүүл мэндийн байгууллагын ажиллагсад, хууль сахиулах болон онцгой байдлын байгууллагын алба хаагчид хамрагдах юм байна. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн нэвтрүүлэгч Нордвын Баярмаагийн өвгдийн захиас өгүүлбэрийн шинэ бүтээлийн нээлт өнөөдөр боллоо. Өгүүлбэрээр эртээр үеэс өвлөгдөн ирсэн өвгдийн захиас сургаалыг орчин цагийн хэллэгээр найруулж хүүхэд залууст хүргэж байна. Зуны дэлгэр цагт зулзган оюуныг тэтгээрээ хэмээх захиас нь 100 хүүхэд багчуудаас сургаарай гэсэн утгыг илэрхийлж байна. Яг үүн шиг дөрвөн улирал 12 сараар төлөөлүүлж хүн байхын ухаан, зөв хүмүүжхийн ач тус, анд сайн нөхрийг таних сургаалууд өвгдийн захиас бүтээлд багтжээ. Оюун санааны жин тээсэн их нүүдэл болон бидний сургаал бол зөвхөн нэг зүүр цэцэн үг шиг тэгээд нэг уншаад орхичих төдий зүйл биш юм. Ялангуяа өнөөгийн бидэнд бол үргэлж одоо эргэх дөрвөн цагтаа санаж сэрж явах, биелүүлж явах ёстой ийм чухал захиас даалгавар гэрээсэл учраас энэ гэрээс даалгаврыг манай сэтгүүлч өртөөлн дамжуулж надад одоо уран бүтээлийг санал тавьснаар би үүнийг бол өгүүлэн дамжуулахыг чадан хичээсэн юм а. Мөн энэ бүтээлд хэлвчгийн ухааны доктор профессор их эрдэмтэн соён гэгэрүүлэгч Хүрлбаатрын судалгаа шинжилгээний бүтээл, болор судрагын хэвлэлээс эрхлэн гаргасан эртний сургаалын зохиол болон лавгжвын оюун түлхүүрийг сурвалжилсан мэн зэрэг бүтээлүүдээс оруулсан байна. Өвгдийн захиас өгүүлхэн бүтээл Монголын үндэсний олон нийтийн радио телевизээр үзэгчдэд хүрнэ. Хаанбанк Аксел Фишер актемтэй хамтран санхүүгийн манлайлал 2019 хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүллээ. 22-оос 35 насны залууст санхүүгийн боловсрол олгох, залууст урам зориг өгөх зорилготой энэ хөтөлбөрт салбар бүрийн манлайлагч 30 залуусыг сонгон шалгаруулж оролцуулсан байна. Санхүүгийн манлайлал хөтөлбөр залууст санхүүгийн мэдлэг, зөв дадалд суралцуулах, хувийн болон өрхийн санхүүгээ цэгцтэй төлөвлөх чадвар эзэмшүүлэх гол зорилготой. Цаашлаад оролцогчид гэр бүл, найз нөхөд, ажлын хамт олондоо зөв хандлага түгээж нийгэмд эерэг нөлөө үзүүлэх ач холбогдолтой гэж зохион байгуулагчид тайлбарлалаа. Залуучуудад санхүүгийн боловсрол олох зорилготой энэ хөтөлбөрийг өнгөрсөн 4 сараас хэрэгжүүлж өнөөдөр аль бие усны хаалтын үйл ажиллагаа болж шилдэгэ шалгаруулж байна. За хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд хамтран ажилласан Аксел Фишер академийн хамт олонд баярлаж байгаагаа илэрхийлье. Тэдний мэргэжлийн тусламжтайгаар бид хөтөлбөрөө амжилттай хэрэгжүүлж чадлаа.
За санхүүгийн төлөвлөлтөд санхүүгээ зөв зохицуулдаг хүн гэдэг бол маш их хүчин чармаалт гаргасан хичээл зүтгэл нь урт хугацаанд харагдаж зуршил болсон байдаг. За 3 сар гэдэг багагүй хугацаа бөгөөд хөтөлбөрийн 30 оролцогч маань их зүйлийг сурсан байх гэдэгт итгэлтэй байна. Хөтөлбөрийн хүрээнд санхүүгийн болон хувь хүний хөгжлийн танхимын сургалт, багаар ажиллах, туршлага судлах, танилцах, аялал хийх болон ганцаарчилсан уулзалт хийх зэрэг олон сонирхолтой ажил өрнүүлжээ. Нийгмийн хамгийн идэвхтэй давхаргын залуучуудаас шалгаруулж аваад тэднийг бүхэл бүтэн 3 сарын турш хувь хүнийх нь хувьд одоо санхүүгийн боловсролыг тал дээр нь бүхэл бүтэн одоо амьдралын дасгалжуулалт, санхүүгийн дасгалжуулалтыг хамтаа өгсөн маш гайхалтай одоо life changing төсөл болж ингэж хэрэгжиж чадсанд маш их баяртай байна. Хөтөлбөрийн хугацаанд маш хэрэгтэй мэдлэг мэдээлэл олж аваад хэрэгжүүлж эхэлсэн учраас хөтөлбөртөө идэвхтэй байхаар ер нь аль санаа шулуутсан байсан. Тэгээд энийхээ үр шимийг хүртээд шилдэг оролцогчоор шалгарсандаа маш их баяртай байна. Оролцогчид багт хуваагдж олон нийтэд санхүүгийн боловсрол олгох сургалтууд зохион байгуулсан. Энэ хүрээнд нийт 1335 хүнд санхүүгийн боловсрол олгосон байна. Монголын шилдэг дизайнерууд болон хуран зураачид хамтран үндэсний хувцсны шин загварыг зохион бүтээжээ. Тус хувцсыг Монгол хүний биеийн онцлог тохируулахын тулд сүүлийн 3 жилийн турш судалсан байна. Орчин үеийн хэв загварыг уламжил даргатай хостуулан уралсан бүтээлүүдийг наадам 2019 Монгол хувцсны үзэсгэлэнт дэлгэжээ. Хамгийн сайн чанарын ховор торгыг ашиглан Монгол хүний биеийн онцлог таарсан суулттай шин загварын үндэсний хувцс гаргахын тулд шилдэг дизайнерууд олон жил судалгаа хийжээ. Судалгааны үндсэн дээр богино ханцүйтэй шин загварыг гаргасан байна. Түүнчлэн монголчуудын дээдэлдэг цагаан шунхар шувууны дүрсийг шинэ бүтээлдээ тусгажээ. Шувууны дүрсээс гадна үндэсний өв соёлыг харуулахыг зорж дээл цамцандаа Монгол бичгийг шингээсэн байна. Манай компанийн хувьд бол энэ 2019 оны наадмын коллекцийг гаргасан байгаа. За манай коллекцийн гол онцлог гэх юм бол яг бүх торго давуугаа бол монгол зураачд болон манай дизайнерууд хамтраад бүтээсэн. Тийм онцлогтой байгаа. Тэгээд аль болох хөнгөн одоо халуун үед бол бие дэвтэйхэн суулт сайтай тийм загваруудыг гаргасан байгаа. Энэ бүтээлүүддээ шүрэн улаан, цагаан, цэнхэр өнгүүдийг түлхүү ашиглажээ. Түүнчлэн зуны өдрөл зориулж хөнгөн агаар салхи нэвтрүүлдэг байдлаар шийдсэн байна. Мөн Төмөн торг компани 10 жилийнхээ ойг угтаж шин салбрааны бүтээлүүддээ хямдрал зарлалаа. Эрхэм үзэгчдээ бид та бүхэнд өнөөдөр манай улсын хорон дөрөнсөн онцлог үйл явдлын мэдээллүүдээс үргэлээ үргэлжлүүлэн олон улсын мэдээлэлээс өргөхөөр таймч төвшин жаргал студид ажиллаж байна. Орой мэндүргээ. Орой мэндүргээ үзэгчдээ орой мэндүргээ. За тэгэхээр Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансарын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтэрж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр их оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлдэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн 1 цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тоймч алдан гэрэл, цэнд, сэтгүүлч үр цайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимэг нар үзэгч танд хүргэж байна. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарийнхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхангаа аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч Буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн
ард иргэдийн аж амьдрал, цаг үеийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 хуудгийг гаргахнэ. Онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа, суваг, баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Нийгэмд өрнөж байгаа хамгийн их анхаарал татсан ард иргэдийн эрх ашигтай холбоотой сэдвийг халуун сэдэв нэвтрүүлгээр онцолдог. Олон талын их сурвалж үйл явдлын газар дээр нь очиж иргэдийг бид сонсно. Иргэн таны эрх зөрчигдөж байвал бид нь танд. Авилга, ашиг сонирхол, чимээгүй өргсөн хууль бус шийдвэр, хүүхдийн эрх гээд олон сэдвийн хүрээнд ард иргэдийн өмнөөс бид асуух болно. Халуун сэдвийн сурвалжлагыг 7 хоног бүр их сурвалжуудтайгаа уулзсан нэвтрүүлгээ бэлтгэж байна. Бидний хамгийн гол их сурвалж нь иргэн та. Баасан гарагийн халуун сэдв нэвтрүүлэг танд хүрэх боллоо. Олон улсад томоохон бүтээн байгуулалт чиглэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байдаг. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шин тутам эдийн засгийн МЮОНРТ-ийн хүргэх болно. Дотоодын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ийг дангаар эзэлж байгаа юм а. Банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тав байр. Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар, 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Бид эдийн засгийнхаа өсөлтийг тогтвортой байлгахын тулд юун дээр анхаарч хэрхэн ажиллаж байна вэ? Эдийн засгийн тайм олон улсын шинжээчид, эдийн засагчдын байр суурьтайгаар хүргэх болно. Дэлхийн дахны улс төр нийгэм эдийн засгийн Монгол улсын гадаад бодлого олон улсын харилцаатай холбоотой онцлог үйл явдлуудыг одоо бүтэн дэйн үеийн бүтээлийн одоо цорын ганц үлдэгдэх боломжтой Солонгос яваа. Угаасаа Орос өөрөө Трамптэй буруу тооцоо тавьсан. Олон улсын харилцаа бол их нарийн төвөөртэй болж байна. Монголын болоод олон улсын дипломат төлөвлөгчд эрдэмтэн сулаачдын тайлбар дүгнэлт байр сууриар тэр сүний төвдийн үзэл бодлыг яах шашны зөрчлийн тааштай. Оросууд бол тодорхой хэмжээний агц гарлаа нагцсыг улам батжуулах ёстой. Хятад улс байгуулагчдын 100 жилийн байгаа. Олон өнцгөөс бодит үндэслэл бүхий ил тод тайлбартаагаар бям гарагийн дэлхийн дахин тойм хөтөлбөр үзэгч танд хүрэх болно. Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансарын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр их оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн 1 цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тойм жалдан гэрэл, цэнд, сэтгүүлч үр цайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимгэнэр үзэгч танд хүргэж байна. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарынхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхангаа аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал, цаг үеийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 хуудгийг гаргахнэ. Онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа, суваг, баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Нийгэмд өрнөж байгаа хамгийн их анхаарал татсан ард иргэдийн эрх ашигтай холбоотой сэдвийг халуун сэдэв нэвтрүүлгээр онцолдог. Олон талын их сурвалж үйл явдлын газар дээр нь очиж иргэдийг бид сонсно. Иргэн таны эрх зөрчигдөж байвал бид нь танд.
авилга, ашиг сонирхол, чимээг өргсөн хууль бус шийдвэр, хүүхдийн эрх гээд олон сэдвийн хүрээнд ард иргэдийн өмнөөс бид асуух болно. Халуун сэдвийн сурвалжлагыг 7 хоног бүр их сурвалжуудтайгаа уулзсан нэвтрүүлгээ бэлтгэж байна. Бидний хамгийн гол их сурвалж нь иргэн та. Баасан гарагийн халуун сэдвийн нэвтрүүлэг танд хүрэх боллоо. Олон улсад томоохон бүтээн байгуул чиглэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байлаа. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шин тутам эдийн засгийн МҮОНРТ-ийн хүргэх болно. Дотоодын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ийг дангаар эзэлж байгаа юм а. Банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тойм байр. Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Бид эдийн засгийнхаа өсөлтийг тогтвортой байлгахын тулд юун дээр анхаарч хэрхэн ажиллаж байна вэ? Эдийн засгийн тойм олон улсын шинжээчид эдийн засагчдын байр суурьтайгаар хүргэх болно. Дэлхийн дахны улс төр нийгэм эдийн засгийн Монгол улсын гадаад бодлого олон улсын харилцаатай холбоотой онцлог үйл явдлуудыг одоо бүтэн дайны үеийн бүтээлийн одоо цорын ганц үлдэгдэл хоолн солонгос яваа. Угаасаа Орос өөрөө Трамптай буруу тооцоо тавьсан. Олон улсын харилцаа бол их нарийн төвд болж байна. Монголын болоод олон улсын дипломат төлөөлөгчд эрдэмтэн сулаачдын тайлбар дүгнэлт байр сууриар тэр сүний төвдийн үзэл бодлыг яах шашны зөрчлийн таашна. Оросууд бол тодорхой хэмжээний агц гарлаа нагцсаг улам байна. Төвшин жаргал хүргэлээ. Үргэлжлүүлэн спортын онцлог мэдээлэлээс хүргэхээр ерөөлтөд ажиллаж байна. За өнөөдрийн үзэгчдэд ямар мэдээллүүдийг онцолж хүргэхээр бэлтгэв? За орой минь төрхий. За спортын ертөнцид олон үйл явдлууд болж байна. За эхлээд үзэгч та хүндээ за өнгөрсөн амралтын өдрүүдээр манай хоронд болсон онцлог тэмцээний мэдээллээс хүргэхээр бэлтгэлээ. За граунд гольф буюу талбайн гольфын олон улсын нөхөрлөл тэмцээн 6 дугаар сарын 29-30-ны өдрүүдэд Монгол улсад зохиогдлоо. Энэ удаагийн тэмцээнд нийт 9 орны 500 гаруй тамирчин өрсөлдлөө. Монголын граунд гольфын холбоо, Монголын мастеруудын биеийн тамирын спортын ороо, Чингэлтэй дүүргийн засаг даргын хамгийн газар, Чингэлтэй дүүргийн биеийн тамирын спортын ороо, талбайн гольфын олон улсын нөхөрлөл тэмцээнийг хамтран зохион байгууллаа. 3 тудаага Монгол улсад зохиогдсон тэмцээнд нийслэлийн 9 дүүрэг хөдөө орон нутгаас 15 аймгийн тамирчид оролцсноос гадна Япон, Орос, Чех, Хятад, Польш, Унгар, энэтхэг Индонез улсуудаас баг тамирчид хүрэлцэн ирж өрсөлдсөн юм а. Аймаг орон нутгуудад одоо анган шатны тэмцээнүүд явагдсан, сорилт тэмцээнүүд явагдлаа. Эндээс одоо 1500-аад хүмүүсээс шалгарсан 410 тамирчид хурд хужаа агуулсан байгаас ороод өнөөдөр одоо сүүлийн өдөр одоо сүүлийн тоглолтууд одоо ингээ явагдаад дуусч байна. 2 хоног үргэлжлсэн тэмцээний дуун гарахад нэг цогцолтоор үүрэнд бөмбөгийг оруулж алтан бөмбөгийн эзэн болсон 77 тамирчин төрлөө. Хувийн нийлбэр дүнгээр эмэгтэйчүүдээс 81 оноогоор Үүр хангай аймгийн тамирчин оюун сүмд төрүүлсэн юм а. Удаах барьт 83 оноогоор Арангай аймгийн тамирчин оюун гэрэл орж 86 оноогоор Үүр хангай аймгийн тамирчин Лхавг сүрэн замчин мастеруудын спорт хорооны 90 цооноор хүрэл медалийн эзэн болсон юм а. Эрэгтэйчүүдээс 75 оноогоор Баянзүрх дүүргийн Авирзид аврагын алтан медалийн эзэн боллоо. 78 оноогоор Архангай аймгийн тамирчин Бэмд орж мөнгөн медаль авч 85 оноогоор Үүр хангай аймгийн тамирчин Очрол 100 та төрийн бус байгууллагын тамирчин Лхавгд орж нар хүрэл медалийг хүртсэн юм а. Анх удаа тэмцээнд ороод бас алтан бөмбөгийн эзэн болсон анхны алтан медаль авлаа. Тэгээд цаашдаа бас энэхүү спортыг орон нутгтан бол түгээн дэлгэрүүлж ажиллах болно. Багийн дүнгээр хөдөө орон нутгаас Арангай аймаг 910 оноогоор тэргүүлж, Үүр хангаад Архуул аймгийн баг тамирчдууд дааллаа. Нийслэлийн дүүргүүдээс Чингэлтэй дүүргийн баг тамирчид 1532 оноогоор тэргүүлэн Баянзүрх дүүрэг, замчин мастеруудын спорт хорооны баг тамирчид 2-3 дугаар айрт орсон юм а. Одоо эрхэм үзэгч та хүндээ хэлийн чандад өрнсөн онцлог тэмцээний мэдээлэлээс хүргэе. Формула 1 уралдааны 2019 оны дэлхийн авраг шалгаруулах тэмцээн үргэлжилж байна. Улирлын 9 дахь уралдаан Австри улсад болжээ. Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансрын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтэрж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна.
Тухайн өдөр эх оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлдэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж, үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн нэг цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тоймч алдан гэрэл, цэнд, сэтгүүч үр цайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимэг нар үзэгч танд хүргэж байна. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарийнхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхангаа аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал Цагийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 хуудгийг гаргахнэ. Онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа суваг баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Нийгэмд өрнөж байгаа хамгийн их анхаарал татсан ард иргэдийн эрх ашигтай холбоотой сэдвийг халуун сэдэв нэвтрүүлгээр онцолдог. Олон талын их сурвалж үйл явдлын газар дээр нь очиж иргэдийг бид сонсно. Иргэн таны эрх зөрчигдөж байвал бидэнд танд. Авилга, ашиг сонирхол, чимээгүй өргсөн хууль бус шийдвэр, хүүхдийн эрх гээд олон сэдвийн хүрээнд ард иргэдийн өмнөөс бид асуух болно. Халуун сэдвийн сурвалжлагыг 7 хоног бүр их сурвалжуудтайгаа уулзсан нэвтрүүлгээ бэлтгэж байна. Бидний хамгийн гол их сурвалж нь иргэн та. Баасан гарагийн халуун сэдвийн нэвтрүүлэг танд хүрэх болно. Олон улсад томоохон бүтээн байгуулалт чиглэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байдаг. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шин тутам эдийн засгийн МҮОНРТ-ийн хүргэх болно. Хотын батны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ийг дангаар эзэлж байгаа юм а. Банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тойм байр. Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Бид эдийн засгийнхаа өсөлтийг тогтвортой байлгахын тулд юун дээр анхаарч хэрхэн ажиллаж байна вэ? Эдийн засгийн тойм олон улсын шинжээчид эдийн засагчдын байр суурьтайгаар хүргэх болно. Дэлхийн дахны улс төр нийгэм эдийн засгийн Монгол улсын гадаад бодлого олон улсын харилцаатай холбоотой онцлог үйл явдлуудыг одоо бүтэн дайны үеийн бүтээлийн одоо цорын ганц үлдэгдэх боломж нь Солонгос яваа. Угаасаа Орос өөрөө Трамптэй буруу тооцоо тавьсан. Олон улсын харилцаа бол их нарийн төвөөртэй болж байна. Монголын болоод олон улсын дипломат төлөөлөгчд эрдэмтэн сулаачдын тайлбар дүгнэлт байр сууриар тэр сүний төвийн үзэл бодлыг яах шашны зөрчлийн тааштай. Оросууд бол тодорхой хэмжээний агц гарлаа нагцсаг болон батжуулах хэрэгтэй. Хятад улс байгуулагчсан 100 жилийн аваар олон өнцгөөс бодит үндэслэл бүхий ил тод тайлбартаагаар бям гарагийн дэлхийн дахин тойм хөтөлбөр үзэгч танд хүрэх болно. Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансрын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр эх оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлдэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж, үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн нэг цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм.
Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тоймж алдан гэрэл, цэнд, сэтгүүлч үр зайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимэг нар үзэгч танд хүргэж байна. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарийнхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Архангай аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын Шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал Цагийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 худлыг гаргахнэ. Онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа савг баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Нийгэм дөрнөж байгаа хамгийн их анхаарал татсан ард иргэдийн эрх ашигтай холбоотой сэдвийг халуун сэдэв нэвтрүүлгээр онцолдог. Олон талын их сурвалж үйл явдлын газар дээр нь очиж иргэдийг бид сонсно. Иргэн таны эрх зөрчигдөж байвал бидэнд танд. Авилга, ашиг сонирхол, чимээг өргсөн хууль бус шийдвэр, хүүхдийн эрх гээд олон сэдвийн хүрээнд ард иргэдийн өмнөөс бид асуух болно. Халуун сэдвийн сурвалжлагыг 7 хоног бүр их сурвалжуудтайгаа уулзсан нэвтрүүлгээ бэлтгэж байна. Бидний хамгийн гол их сурвалж нь иргэн та. Баасан гарагийн халуун сэдв нэвтрүүлэг танд хүрэх болно. Олон улсад томоохон бүтээн байгуулалт чиглэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байлаа. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шин тутам эдийн засгийн аймаг та бүгд хүргэх болно. Хотын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ийг дангаараа эзэлж байгаа юм а. Банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тойм байр. Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Хэлийн чандад өрнсөн онцлог үйл явдал тэмцээн хуралдааны мэдээллээс хүргэлээ. Хүмүүзэгчтэй спортын мэдээллээс ерөөл тавхан танилцуулаа. Хөтөлбөрийн төгсгөлд орой өдрүүдийн нийт нутгийн цагаагаарын мэдээ хүргэе. Өдгийд шөндөө 12 хэм, өдөртөө 22 хэм дулаан. Лангомд шөндөө 14 хэм, өдөртөө 24 хэм дулаан. Ховдод шөндөө 17 хэм, өдөртөө 30 хэм дулаан. Алтайд шөндөө 12 хэм, өдөртөө 25 хэм дулаан байна. Улаанстайд шөндөө 12 хэм, өдөртөө 25 хэм дулаан. Тосон зэнгэлд шөндөө 11 хэм, өдөртөө 24 хэм дулаан. Баян хонгорт шөндөө 12 хэм, өдөртөө 26 хэм дулаан. Мөрөнд шөндөө 12 хэм, өдөртөө 22 хэм дулаан. Хатгалд шөндөө 8 хэм, өдөртөө 17 хэм дулаан. Цэцэрлэгт шөндөө 10 хэм, өдөртөө 22 хэм дулаан. Хар хоринд шөндөө 11 хэм, өдөртөө 24 хэм дулаан. Арвахээр шөндөө 12 хэм, өдөртөө 23 хэм дулаан. Болгонд шөндөө 9 хэм, өдөртөө 23 хэм дулаан. Дархан хотод шөндөө 13 хэм, өдөртөө 26 хэм дулаан. Эрдэнэтэд шөндөө 9 хэм, өдөртөө 23 хэм дулаан. Чойр шөндөө 12 хэм, өдөртөө 24 хэм дулаан. Сүхбаатарт шөндөө 12 хэм, өдөртөө 25 хэм дулаан. Зүүн хараад шөндөө 12 хэм, өдөртөө 26 хэм дулаан. Зоомодод шөндөө 9 хэм, өдөртөө 20 хэм дулаан байна. Багнуур шөндөө 8 хэм, өдөртөө 20 хэм дулаан. Чингис хотод шөндөө 11 хэм, өдөртөө 23 хэм дулаан. Баруурд шөндөө 13 хэм, өдөртөө 25 хэм дулаан. Чавлсан шөндөө 13 хэм, өдөртөө 24 хэм дулаан. Мандлагойд шөндөө 13 хэм, өдөртөө 25 хэм дулаан. Далан задгадад шөндөө 17 хэм, өдөртөө 29 хэм дулаан. Хамбогдод шөндөө 19 хэм, өдөртөө 30 хэм дулаан. Сайн шандад шөндөө 16 хэм, өдөртөө 28 хэм дулаан. Замын үд шөндөө 15 хэм, өдөртөө 28 хэм дулаан.
Дээсэл Улаанбаатар хотод шөндөө баг бүтрүүлтэй 9 хэм дулаан, өдөртөө бороор нь 21 хэм дулаан байна. Эрхэм үзэгчдээ бид та бүхэн цагийн урд мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаараар хүргэлээ. Анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа. Та бүхний шинэ 7 хоногийн ажил үйлсэд амжилт хүсье.